хүн үзүүл хэл бэлэн боллоо. За энэ хүү ирс ингээд наатам. Бидний удирдлын тоотын 17 дугаар жарны алтан үншлээ тэмээ гал дахиад жилийн зуны дөрвөн сарын шинийн гүрний өлзий үйлчлэл үрдсэн бэлэгцэн өдөр зохион байгуулагдаж, за энэ хүү ирс ингээд наатам ирээдүйн өмнө хурдан дааны хурдтай шанд шалгахаар газар гадраас тоглорсон 33 хурдан хөлгөөл гарааны алтан шир зурхаар өөдөлсөн байна. За дорн нангийн баян дулмаас олон сайн уяачид одоо төрөн гарсан байдаг. За тэдгэрийн одоо залган жалаа болсон сумын гадар дээр чан зүргийн татрын өнөөдөр инхүү зуны дэргүүн сарын шинийн гүрний бэлэгцсэн өдөр төмөн олон цагаан алдар дээр цасныхоо медалог үйлдэнгэд наадми өргөн дэлгэр сайхан зохион байгуултаа. За түүний хувьд одоо 2006 оноос хойш одоо хурдан мөр ойч хурдлуулан за олон сайхан одоо хатуу хурдлуулан айрг дөрөнд одоо хурдлуулсан амжилтаараа сумын гадар дээр ячмэг эрхэм сайхан алдрын дэрэг хүрсэн байгаа. Анх одоо 2006 онд Их Монгол улсыг байгуулсны 800 жилийн агаар одоо хурдны шарга үрээгээ сумынхан бэрцэнгэд наадам айрэгдүүлж амжилтын гараагаа эхэлж байсан ийм одоо сайхан дүүхтэй юм байлаа. За ер нь одоо баг насны ядуу даамгай сайн уйддаг уяачаа гэж одоо нутаг орныхон нь ярьж байлаа. За мөн одоо гаргасан амжилтаас нь харж байгаад ер нь баг хуруу насны ядууг бол одоо илүүтэй сайн уйддаг уяач нь яхан аргагүй одоо сумын алдарт яаж ганц зүргийн тасцран юм байгаамаа. За 2012 онд одоо хурдан хэр шүтлэнгээ сумынхан бэрцэнгэд наадам түрүү мөгнөө хурдлуулаад хинтэмгийн бачрицэн үүсгэн байгуулагдсан 60 жилийн ойд айргийн урт хурдлуулж байсан бол 2013 онд сумынхан бэрцэнгэд наадам хурдан ухаа соёлонгоо төрүүлгээд за хязаалан хэрүүрэгэ мөн одоо төрүүлгээд дахгүй ягаар өмнөгөө аймгийн мандлын усан үүсгэн байгуулагдсан хэд 90 жилийн ойд бэрцэнгэд наадам айргийн урт хурдлуулж тэр жилийн төрийн хөрсөнгөд наадам хүйтлөө хөдлөн асны шаргал авж байна. Хайргийн архнаар уу одоо 9 хурдлуулж байсан дүүхтэй юм байна. Дунд аймгийн дэлгэр зүгтэн үүсгэн байгуулагдсан 90 жилийн ойд бэрцэнгэд наадам мөн одоо айргийн урт хурдлуулсан. За ингээд их орны нарам мандагцсан хязгаар орон найгийн баян дунсмаас одоо өмнгийн ширгалгой өмнөгөө ангийн мандлын усмын дотоо хөртлөөч хүлгийн доос одоо шанд өргөж одоо шанд шалгаж байсан ийм одоо залуу сайн уяач бол яхан аргагүй одоо орон найгийн баян дунсмын дөрөвдүгээр бөгөө юу нарам бригадын алтан ард сумын алдарт яаж ганц зүргийн дэстрэм байгаа. 2014 онд одоо орон найгийн зашвалбар сумын бэрзэнгэд наасан шүтлэн ширг урагийн ам хөдөлгөөлөө дуртаага мөн одоо ам хөдөлгөөлж байлаа. 15 он сумынхаа 90 жилийн ойн бэрзэнгэд наасан хязаалтан дөрүүлгээд шүтлэн даах хоёр одоо хайрагдуулжсэн. 16 он дахиад одоо сумын наадам шарга зоёлонгоо хайргийн тав дурлуулж байсан гэд орон нэнгийн баян дунд сумын ганц зүргийн дэстрэм уяач бол одоо баг насны ядуу даамгай сайн үйдэг ийм одоо залуухан сайн уяач өнөөдөр инхүү дуны ихэнх нарын шинийн гүрний бэлэгцэн өдөр төмөн гөлн тагаан баяр аваасаж байна. За орон нэнгийн баян дунд сумын нарам бригадын малчин ард сумын алдарт уяач ганц зүргийн дэстрэнгийн алдарт уяач цолны медалог баяр зингал даадми хурдан дагарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар гадраас тоглосон 33 хурдны шинжлэлт ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийн хоёр зингал наадам давтан доосон өргөж байна. За хамгийн наадлаар жижигхэн баралцсан дагараад ирсэн дорн нангийн баян дунсмын яаж энх баатрын дэгч жаргалын хурдан баралцсан даг байна. Хамгийн ард талд нь гараад ирсэн сайхан борлог даг бол одоо дунд ангийн дэрэн сүм яаж намжил маягийн явуу хуулангийн хурдан борлог даг мөн одоо дунд ангийн дэрэн сүм яаж дашин мэр сайхны бор даг хоёр хоёулаа одоо гараад ирсэн ушаач бол баян дунсмын яаж энх бүрийн хүн хэлсэн даг сая одоо харагдаад өнгөрлөө. Энэ хитэн дагарынхын өнгөн дээр тод улаан шаруудтай өгөхөд хүрэн даг гараад ирсэн байгаа дорн нангийн баян дунсмын яаж бие бишин батрдны хурдан хүрэн даг байна. Ахаад одоо дорн нангийн баян дунсмын бие бишин мэр хүүгийн хурдан хүрэн даг нь ягаан хөвттэй өгөхөд 50 номертэй гарч ирсэн уршаалаа. Тод улаан шаруудтай өгөхөд 19 номертэй халуун даг бол дорн нангийн баян дунсмын яаж төмөрч өдрийн минбагийн хурдан халуун даг гарч ирсэн байна. Хамгийн ард талд нь ногоон хөвттэй өгөхөд хээр даг гараад ирсэн байгаа дорн нангийн баян дунсмын төвшин болтын хурдан алтар даг байна. Наад талд нь одоо васгатан мэр төвтийн хурдан Калтар даг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ гурван дагныхаа өнгөн дээр бол одоо орон нэмгийн баян дунсмын яаж бившин батэрдний хурдан хүрэн даг гараад ирсэн уршилж байгаа. За тун утгагүй манай зөвлөж өдөрийн дагнуудыг сайхан харуулна. Дорн нэмгийн баян дунсмын яаж сандрыгийн мөкөтийн хурдан ухаа зэр даг одоо энэ дэлгэсний харагдаж байгаа бол 13 номертэй мэдсэн сэжин нэтэ зэр даг өнөөдөр бүтгэл дээр арайхан бүртгдэг байдаг байна лээ. Ягаан уцтай үхэд ахаа захан алтар хэр даг гараад ирсэн дорн нэмгийн баян дунсмын яаж амрын инкч уулангийн хурдан хэр даг байна. Өнгөн дөрөн сэжин нэтэ захан хүрэн даг бол дорн нэмгийн дэш болбор сумын яаж сэдэн малын батүрийн хурдан хүрэн даг гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ хонгор даг дорн нэмгийн баян уул сумын яаж хямбал дөрчин бүтцгийн хурдан хонгор даг гарч ирсэн бол энэ дэлгэсний харагдаж байгаа хэр даг дорн нэмгийн баян уул сумын яаж загдгийн утхан мутгийн хурдан хэр даг байна. За ингээд өнөөдөр их байсан гэж таагүй хурдан дааны уралдааны өнгөн дээр дорн нэмгийн хэрлэн сумын яаж алтан гэрлийн хурдан хэр даг гарч ирээ сайхан өтөлжээ. За өнөөдрийн хөл зингал наадам дорн нэмгийн хэрлэн сумаас баян уул сумаас ташвалбар сумаас гэдэг одоо газар газрын эрдэмтд өгсөн яаж эрдэнэ дурдан хурц хөлөг мөртөөгөө өрлөсөн гэсэн үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За дорн нэмгийн баян уул сумын яаж загдгийн утхан мутгийн хурдан хэр даг одоо ам хүзүүн дээр гараад ирсэн байгаа. Эрийн зав сумын яаж Хөрөвдөрчин ган нөмөр гэдэг хүний одоо хонгон гадуун байна лээ. За айргийн урагтаар одоо хонгор даа гараад ирсэн. Энэ бол одоо нэг номертэй мөрдсөн дорн ангийн баян уул сумын яаж
Хямбал төрчийн бод зүхийн хурдан хонгор дааган баг нь харин 2 дааганыхын хөнгөн дээр хүрэн дааг гараад ирсэн. Дорн нангийн баян дум сумын уяач хам зүргийн жин зүргийн хурдан хүрэн дааг гараад ирсэн байна. Харин хитэн дааганыхын хөнгөн дээр ногоон өмдөө үгэтэ 18 номертэй морцоо хэр дааг дорн нангийн цагаа усан уяач Баатрин мэлд баатрын хурдан хатар дааг гараад ирсэн уршаач харагдлаа. За би вишин баттардны хурдан хүрэн дааг одоо энэ дэлгэснээр харагдаж байгаа. Би вишин баттард нь баяргүй гэж хатуу 2 уяач одоо 2 дааг мордуулсан байгаа. Энэ хөнгөн дээр гараад ирсэн жижигхэн халдсан дааг бол дорн нангийн баян дум сумын уяач Эрдэнэ үлгийн хөнгөрийн хурдан халдсан дааг түүний ард талдар баян дум сумын уяач Инх баатрын тэгш жаргалын хурдан бордоо одоо гараад ирсэн уршаач байгаа. За арийн даагнуудыг одоо үзэгч таах хүндээ ахиа сайхан харуулж байгаа. За энэ хитэн даагны хамгийн задлаар шар замцтай өгөхөдөө сайхан хонгор даа гараад ирсэн дорн нангийн баян дун сумын яаж Гамбатын цолмөнгийн хурдан хонгор даа гаан дун налдан дорн нангийн баян дун сумын яаж Басгаадын мэр зүгтийн хурдан алтар даа гараад ирсэн бол энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр алдсан даа дорн нангийн баян дун сумын яаж Базар садын дөрчлийн хурдан хээр алдсан даа өнөөдөр надад нэлээд хойхон талаас гарсан нь дөршилж харагдаж байна. За энэ нөгөө бие бишийн баяр хүүгийн хурдан хүрэн даа 50 номертэй мордсон уршилж байгаа. За ингээд арийн даагнуудыг одоо үзэж таах хүндээ заг харуулж байгаа. Гурван даагны хамгийн заалт нь ногоон өвчтэй үхэхэд 2 номертэй мордсон алтар дааг уршлаад байгаа. Тэр алтар даагууд одоо баян дун сумын төвшин бүлтийн хурдан алтар дааг юм байгаа юм. За мөн одоо сая халиун дааг харагдаад өнгөрсөн Дорн намгийн баян дун сумын төмөрч идэн минбагийн хурдан халиун дааг. За дун намгийн дарын сумын яаж намжил маягийн явуу холонгийн хурдан буур дааг дашин мэр сайхны буур дааг 2 хоёул ангараад ирсэн уршилж байгаа. За энэ хүн одоо Дорн намгийн баян дун сумын зохион байгуулалт гэдэг чинь сумын алтар дааг яаж Гандргийн дэстрэнгийн алдарт бие салны металлог байр зингэл наадмыг дунд байнгын дэрэн зумаас ус одоо найз нөхдөн өшиж одоо ивэн дэтгэн оролцсон байгаа. За тухайлхын бол одоо дашин бэр сайхан Сүндмийн жимбэлд нар бол одоо түрүү дагыг төмөрөөлөг мотоциклоор одоо шагнаж урамшуулсан байгаа. За мөн одоо намжил маягийн явуу хулан уяач бол одоо дөрв төрдлсэн дагыг ивэн дэтгэн одоо оролцсон байгаа. За мөн дүүжлэн дунд байнгын дэрэн зумын цогцлын үнэн мөнгө бат сүхийн шатар чулуун даваагийн мөнгө эрдэн мен дамар Баатрин амдрын нарын олсууд одоо ивэн дэтгэн хамтран оролцсон гэдгийг үзэж таа хүн данд болгон зүйтэй баг. За мөн одоо хату компани зэрэг төвшин болдос одоо энэ хоёр зингэд наадмыг ивэн дэтгэн оролцсон байна лээ. За ингээд ногоон өвчтэй үхэхтэй сайхан хээр дэг одоо сая яргалаад өнгөрсөн байгаа. За тэр бол одоо төвшин болдын хурдан алтар дааган юм байгаа юм үзэжтэй. За одоо өршлөөд өдрийн дагнуудыг сайхан харуулнаа. Сарын дүйгийн мөнгө болдын хурдан дээр дааг. За мөн одоо ягаан өвчтэй үхэхтэй хүрэн дааг бол одоо бие бишийн баяр хүүгийн хүрэн дааг хоёр сая одоо харагдаад өнгөрсөн бол Соломонгийн хөнгөр гэдэг дааг сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За ногоон өмдтэй үхэхтэй сайхан хээр дэг одоо гараад ирсэн өршлөж байгаа. За энэ хээр дааг бол одоо Дорн намгийн баян дун сумын Басгаадын мэр зүгтийн хурдан алтар дааг 10 номертэй мордсон Баатрин мэлд баатрын хурдан алтар дааг шиг үзэгчтэй. За сая одоо тэгш хэрглэлийн хурдан бараалзан дааг харагдаад өнгөрсөн бол энэ дөржинмийн хурдан хээр алзан дааг уршлаад байгаа. Дорн намгийн баян дун сумын яаж Базар садын дөржинмийн хурдан хээр хэлсэн дааг гараад ирсэн уршаж байгаа. Энэ одоо том үгөөтэй мордсон Сартай хүрэн дааг гараад ирсэн байна. Дорн намгийн баян уу сумын яаж Батчулууны чулуун мотын хурдан Сартай хүрэн дааг. За бие бишийн баттардны хурдан хүрэн дааг Тод улаан жаравцтай үхэхтэй уршлаад байгаа. Өнгөн дөрөн жижигхэн үхэхтэй хүрэн халдсан дааг гараад ирсэн уршилж байгаа. За энэ бол одоо Дорн намгийн баян дун сумын яаж Эрдэнэ үлгийн инкубатор хурдан хүрэн халдсан дааг шүү. Цаа талд нь ягаан амцтай үхэхтэй хээр дааг гараад ирсэн Дорн намгийн баян дун сумын амрын инкч улангийн хурдан хээр дааг юм байна. За ингээд хамгийн наадад нь Дорн намгийн баян дун сумын яаж бие бишийн баттардны хурдан хүрэн дааг гараад ирсэн байгаа. Хамгийн заадаар нь ахаад одоо жижигхэн халтар дааг гараад ирсэн уршилж харагдж байна. Тэр бол одоо Дорн намгийн цагаа уусан яаж Хэдэн живийн утгуугийн хурдан алтар таа гарч ирсэн байна. За ингээд 10-р мөрөн дээр яваа тоолоогнуудыг харуулсан. 1 номертэй мөрдсөн Ямбал төрчин мөцөгийн хурдан хонгор даа тархинд дурлаж байгаа дотоо жоохон үлдэг шиг боллоо. За үзүүрийн дөрвөн дааг үнцэндээ игнэхний хамгийн наадад нь Дорн намгийн дэшөөд бурсан юм яаж. Цэрэнд уулын одоо утгуурийн хурдан хүрэн даа гараад ирсэн байгаа. Дорн намгийн баян дун сумын яаж ингэч чухлангийн унаган адуу байгаа. За цаа талд нь гараад ирсэн хүрэн гүртөктэй үхэтэй сайхан хүрэн зэр дааг бол Дорн намгийн баян дун сумын уяаж. Хам зүргийн жин зүргийн хурдан хүрэн дааг өөрийнх нь одоо унаган дааг байна лээ. Наадтын хүрэн дааг бол одоо Дорн намгийн баян дун сумын ингэч чухлангийн унаган адуу Дорн намгийн дэшөөлбөр сумын уяаж. Цэдэн молын мотоорийн хурдан хүрэн дааг. За өнгөн дээр өнөөдөр Дорн намгийн баян улс сумын яаж Загдийн утхан мотын хурдан алтар дааг гарч ирлээ. Дорн намгийн эрийн зам сумын уяаж. Хүрүүдэржин өндөмрийн унаган адуу байгаа. За ам хүзүүн дээр нь Дорн намгийн Хэрлэн зумын уяаж Алтан гэрлийн хурдан хээр дааг гараад ирсэн. Дөрвөн дааг үндсэндээ арийнхаа дагнуудаас нилэн сэрэгэн тасарсан байгаа да. Игнити одоо тархах юм болоо да. За цаадын хоёр дааг нь одоо чаахан хөшөө өлгсөн байгаа. За наадалт нь хөшөө өлгөөд байгаа улаан шаргалттай үгэтэй засмал өлтэй алтар хээр дааг нь Дорн намгийн баян улс сумын яаж Загдийн утхан мотын хурдан алтар дааг юм байгаа юм. Цаадад нь одоо гарсан цагаас эхэл цаахан өдөлсөн. Дорн намгийн Хэрлэн зумын уяаж Алтан гэрлийн хурдан хээр дааг гараад ирсэн. За дөрвөн дааг одоо ахиад игэнсэн байгаа. Өнөөдрийн наадамд үзүүрийн дөрвөн дааны хооронд нэг дөмгөн уралдаан гэж ярахгүй нэг удаа гарах нэ. Хамгийн наадамд нь бол одоо Цэжмнэтэй сайхан хүрэн дааг гараад ирсэн Дорн намгийн дэшөлбөр сумын яаж Цэдэн молын мотоорийн хурдан хүрэн дааг аа Дорн намгийн баян дун сумын яаж Инх чухлангийн одоо унган адуу юм байлаа. Дорн намгийн баян дун сумын амрын инх чухлангийн хээр гэдэг дааг одоо ард уршлаад байгаа да. Тэр инх чухлан одоо бараг байж мэтгэл юм байна.
За арийн эдэн дааныхын өнгөн дээр уу одоо тав дээр яваад го хонгордаг бараан утастай үгэттэй хонгордаг өнөөдөр нэг номертэй мөрдсөн дорн намгийн баян улс юм яаж ямбал төрчин бүтхий хурдан хонгордаг юм байна. За мөн одоо дорн намгийн баян дүнсүмийн бие бишин батрын хурдан хүрэн дааг орж ирсэн байна. Дорн намгийн баян дүнсүмийн уу яаж Базар сатын нэртмийн хурдан хээр алзан дааг орж ирлээ. За амрын их төвлөнгийн хурдан хээр дааг энэ гурван дааныхаа өнгөн дээр Эрдэнэ үлгийн инкуирийн хурдан алзан дааг байгаа. Хин нөгөө Хамбаатарын Салмангийн хурдан хонгор дааг харагдаад өнгөрсөн бол дорн намгийн баян дүнсүмийн уу яаж Инх хатын нэг чиргалын хурдан бараалзан дааг нэг 12 өрмийн магцаагаар үйлчлээ одоо харагдаж байна. За шуу шиг жижигхэн өөрхөд он хүүхэд ончсон жижигхэн бараалзан дааг гараад ирсэн байгаа. За халзан дааг бол одоо ер нь морд эргээд нэг 10 хэдийн бүрэн дээр гарсан яг одоо байрын дээр үйлчлээ одоо энэ бол дорн аймгийн баян дүнсүмийн уу яаж Инх хатын нэг чиргалын хурдан бараалзан дааг юм байна. За мөн одоо дорн аймгийн баян дүнсүмийн уу яаж Хамбаатарын Чулмангийн хурдан хонгор дааг одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн дааны хамгийн ард талд дорн аймгийн баян уулсмын уу яаж Батчулууны жолон батын хурдан салтай хөрөнгө дааг гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь одоо сайхан алтар хээр дааг гараад ирсэн. Энэ хар дааг бол одоо дорн намгийн цагаан уусан юм яа. Цэдэн живийн утгуугийн хурдан алтар дааг шиг үзэж штэ. За нөгөө амрын инкч уулангийн хурдан хээр дааг сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Нэг номертэй батцгийн хурдан хөнгөр дааг үзүүрийн хэдэн дааг тавралцаар байгаа өнөөдөр жаахан үлдсэн. За дорж нэмийн хээр алдсан гэдэг дааг өнөөдрийн наадамд одоо дөрвөн үлттэй байгаа юм байна. Өршилж оруулах юм байна. За цаа татн одоо бие бишийн батрын хурдан хөрөнгө дааг гараад ирсэн өршилж байгаа. За үзүүрийн хэдэн дааг одоо ерн байрын залгдсан юм шиг байна та. Энэ нөгөө сам зүргийн чин зүргийн хурдан хүрэн дааг одоо үзүүрийн хэдэн даагнасаа үлдсэн болтой байна. За энэ бол одоо чин зүргүй яа чи өөрийнх нь хонгон гадуу байгаа. За хурдан дааны оролтооны гарсан цагаас эхэл цахан өтөж оролцсон. Дорн намгийн хэрэг нүсэм яаж алтан гэрлийн хурдан хэр дааг айргийн урвдаар өршилж байгаа юм байна. За өнгөн дээр юм бол одоо дорн намгийн баян уусмын яа загдгийн утсан мөтийн хурдан алтар дааг хөтөлсөн яваарэ. Амун хүзэн дээр нараад ирсэн хүрэн дааг бол дорн намгийн дэшөл борсон яаж цэдэн мөлийн мөтийн хурдан хүрэн дааг гараад ирсэн байгаа. За ингээ дорн намгийн Баян дүнсүмнээ зохион байгуулагдж сумын алдарт яаж хамзэргийн дэсрэнгийн алдарт яаж сумын медаль баяр зингэд наадмын урдан дааны уралдааны төрөөж баринд орж ирж байгаа тургам бүчиг үзэгчтэй ахан гарч байна. За өнгөний хоёр дааг бол одоо өнөөдөр яг холбоотойгоо шүхүү. За өнгөн дээр юм бол одоо хэр дааг нугаан баа дорн намгийн баян уусмын яаж загдгийн утсан мөтийн хурдан хэр дааг өнөөдрийн хөрс ингээд дааданд төрүүлэн ирж сумын алдныг байсаж байна. Дорн намгийн ирээн зам сумын яаж бүрвлэгчин гандмрын хонгон дуу за амын үзүүн дорн намгийн ташилбар сумын яаж Сэдэн Малын Батбаарийн хурдан сартай хөрөнгө дааг хурдлаа. Дорн намгийн баян дүнсүмийн инх төвлөнгийн хонгон адуу. За айргийн өрөө дорн намгийн баян дүнсүмийн яа сам зүргийн жин зүргийн хурдан сартай хөрөнгө дааг хурдлаж байна. Айргийн дөрөв дорн намгийн эрдэнэ сумын яаж алтан гэрлийн хурдан хэр дааг одоо хурдлан орж ирлээ. За ингээд хурдан дааны уралдааны үзүүрийн хоёр дааг гарынхаа дагнуулаад шахаас ирэх юм болсон. За жин зүргийн хөрөнгө дааг айргийн өрөө дорн намгийн эрдэнэ сумын алтан гэрлийн хурдан хэр дааг өнөөдөр Хөтөлсөөр байгаа дайргийн дөрөв дурдлаа. Айргийн дав дорж нэмийн хурдан хэрэлсэн да хойноос сэтгэлээр гол орж ирлээ. Баян дүнсүмийн вэж Базар сатын дөрчмийн хэрэлсэн да айргийн дав бие бишийн батрын хурдан хөрөн дааг 6 дурдлаа. За арийн дагнуудыг одоо сайхан арий. За тархин дурдлаад өсөн 1 номер дэмэрсэн хонгор дааг бол дорн намгийн баян уулсмын яа Жамбал дөрчин бүтцхийн хурдан хонгор дааг юм байна. Өнөөдөр одоо арийнхан арийг чадлаа 7 дурдлаа да. За энэ дурлдаж байгаа дагнуудын ихэнх нь одоо дан уяагаар одоо уралдаж байла. Зарим дагнууд нь одоо давхар уяаны цагаан шарчсан дагнууд уралдаж байсан. Энэ наадам бол одоо зуны ихэнх сарын шинийн өрөөний бэлгцэн өдөр одоо зохион байгуулагдсан наадам аа. За 8-д бол одоо дорн намгийн баян уулсмын уу яач Батчулууны жолон батлын хурдан зартай өрөөнд дааг амрын их чүхэнгийн хэр дааг 9-д дурдлаа. Цолмонгийн хөнгөр дааг 10-д дурдлаа. Одхүүгийн хурдан хатар дааг Инхүүрийн хөрөнгө хэлсэн дагнууд одоо сая холбоотой ороод ичих шиг боллоо. Дорн намгийн цагаан уулсмын Цэдэн живийн утгуугийн хурдан алдар дааг 11, Дорн намгийн дүнгийн Эрдэнэ үлгийн Инхүүрийн хурдан хөрөнгө хэлсэн дааг 12 дурдлаа. За 13 номертэй мөрдсөн зэр дааг өнөөдөр 13 дурдлаа даа. Үлтгэл дээр арайхан бүртгэлээг удаан байна да. За түүний ярд талаар Дорн намгийн баян дүнсмийн яаж Инхүүрийн тэгч чаргалын хурдан боролцсон дааг орж ирж байгаа юм шиг байна. За 13 номертэй зэр дааг 13, 14 бол одоо Дорн намгийн баян дүнсмийн яаж Инхүүрийн нөмөн жиргалын хурдан боролцсон дааг хурдлаа. Энэ нөгөө Дорнын цагаан уугийн Баатрин болд батрын хурдан халтар дааг 15 дурдлаа. Дорн намгийн баян дүнсмийн уу яаж Саран дүйгийн мөгөлтийн хурдан хүрэн дааг 16, Басгаалын Бэр зүртийн хурдан халтар дааг 17, Төвшин болдын халтар дааг 2 номертэй 18, Бившин Бэргүүгийн хурдан хүрэн дааг орлоо. За мөн одоо Цогцлын Бэрагийн хурдан хөнгөр даагийн бараан амттай үгтэй 41 номертэй орж ирж харагдаж байна. За Дунд Гонгийн дэрэн зүм яаж Нэмжилмагийн явуу хулангийн хурдан бор дааг бас одоо 20-ийн багцаагаар орж ирлээ. Энэ наадмыг бас одоо ивент дэлхэн оролцож байгаа. Төвний ард тал дээр нь Төмөр Жүдний Минбагийн хурдан халуун дааг бас одоо Милен Дэгүрхэн 20-ийн багцаагаар орж ирж шиг боллоо одоо. За Дунд Гонгийн дэрэн зүм яаж Шин Мэр заахны хурдан бор дааг бас одоо 20 гаргаад орж ирж шиг боллоо. За энэ их хурдан дааны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагч Дорн намгийн баян уулсмаас загдгийн утсан мөтийн хурдан алтар даа төмний ихэнх алтан жодо оргуултээ.
За энэ хоо Дорн аймгийн Баян Дунд сумын Наран бригадын Малчин ард сумын алдар төв яаж хан зэргийн дэвсэрэнгийн алдар төв судны медаль баяр цангал наадмын хурдан дааны уралдаанд дөрүүлж харагдсан ирээдүйн өмнө нөхөлийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За түрүү мөнгнээ Дорн аймгийн Баян Дунд сумын загдийн утган ботны хурдан халтар даа хурдлаа. Ам хүзүүн Дорн аймгийн Дэшүлбар сумын яа чилэн модын ботны хурдан хүрэн даа хурдлаа. За айргийн гурав Дорн аймгийн Баян Дунд сумын яа хам зэргийн жин зэргийн хурдан хүрэн даа хурдлсан бол айргийн дөрөв Дорн аймгийн Хэрлэн сумын яа алтан гэрлийн хурдан Хэр даг за айргийн дав Дорн аймгийн Баян Дунд сумын яаж Базар садын дөрлийн хурдан хэр алдсан да тус тус хурдалж уйсан гэдэн үнсэн хүүхэд наадамчин олноон байсагалаа. За түрүү мөрийг бол одоо Дунд аймгийн дэрэн сумын уул Дашин мэр сайхан Сэн домын Чин болднар бол одоо төмөр хөлөг мотоциклээр шагнаж урамшуулж байгаа дургуун мочиг үзэгчтэй агн гарч байна. За өнөөдөр одоо сумын олонтойгоо алтар цэвэд олныхоо медалгыг тэмдэглэж бэ сумын алдар төвөөс ган зэргийн дэвтэрэнгийн анд нөхцөл нь одоо Дунд аймгийн дэрэн сумаас одоо хөрөлдсөн гэж Төрүү даагыг Дашин Баяр сайхан Сэн домын Чин болднарынхоо төмөр хөлөг мотоциклээр шагнаж урамшууллаа. За мөн одоо дөрвийн даагыг Дунд аймгийн дэрэн сумын Намжил маягийн Яв хулан одоо ЮН дэтгэн шагнаж урамшууллаа. За мөн одоо Дунд аймгийн дэрэн сумын цогцлын үнэн мөнгө Батсүхийн шатар Чулуун даваагийн мөнгө гэрдэн Баатрин амдрыг Мин номер нарын улсууд одоо Амдихан бас одоо алдарт үе салны металлог үер цангал наадмын төрөлцөн өчөж ЮН дэтгэн хамтран ажиллаа. За хатуу компани зөвхөн төвшин бол тус одоо 500 мянган төгрөгөөр ивент итгэн одоо шагнаж урамшууллаа. Ам хүзүүний дааны байшингийн сумын алдар төв яаж ган зэргийн дэлтэрэн одоо өөрийн хонхон хурдан удмын хатуугаар шагнаж урамшуулж байна. За ам хүзүүн Дорн аймгийн Дэшүлбар сумын уяач Цэдэн Малын Бат хоёрын хурдан хүрэн дааг одоо хурдалсан. За ингээд хүрэн дааны байшингийн өнөөдөр одоо алдар төв яцныхаа металлог үер цангал наадмын төмөн олонцоо хав авзаж бай Дорн аймгийн Баян Дунд сумын Наран бригадын Малчин ард сумын алдар төв яаж ган зэргийн дэлтэрэн гэрдүүлэн өгч баяр хүргэлээ. За 3 дуудад одоо Дорн аймгийн Баян Дунд сумын яаж хам зэргийн чин зэргийн хурдан хүрэн дааг хурдалсан байгаа. За ингээд хам зэргийн дэлтэрэн уяач бол одоо баг насны ядуу одоо ер нь даамгайн сан уяачдаг уяачаа гэж одоо үзэгчтэй хүндэ хэлсэн байгаа. 13 онд одоо улсын хэр зэнгэл наадмын хурдан хэр үрэгэн 9 дурдлуулсан тэр жилийн одоо сумынхаа наадамд соёлын зэрлэрэ төрүүлэгсэн за мөн одоо хязаалан үрэ төрүүлэгсэн өмнө үеийн мандалаа бол чиж одоо хэр үрэ харигдуулаа Дунд үерийн жилийн одоо сапа харигдуулсан гэж Юу нэг одоо их орны өнцөг улам бүрд одоо очиж хурдан хурдлэгмөр доо ууж хурдлуулан айр гидрүүн дахиулдаг ийм одоо хэмэртэй зархан залуу яач байна. За хурдан бууралдаагийн дархин дуралдаад байсан намжил маягийн яв уулан ууяж одоо дөрөв дурдсан Дорн аймгийн Хэрлэн сумын ууяж алтан гэрлийн хурдан хэр даагны бай шагналыг гартуулан өглөө. За айргийн дав Дорн аймгийн Баян Дунд сумын ууяж Базар садын нэрийн хурдан хэр алдсан дааг одоо хурдалж за уйсан эдсэн унсан хүүгэд наадамчин олноо байсагсан энэ хөө төрөв айргсан хурдан даагнуудын алтар цолыг дуудаж байшигнтыг гардуулан өгч баяр хүргэлээ. За тамийн дагыг бол одоо халтан цагаан хонор одоо шагнаж урамшуулж байгаа юм байна. За ингээд Дорн аймгийн Баян Дунд сумын дөрөвдүгийн мэтчин ард сумын алтар төв яаж хан зэргийн дэвсэрэнгийн алтар төв төвний медалог өгөх байсан ингээд наадмын хурдан дагны уралдаа төрүүлж яригдсан хурдан хөлгөөлийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. Сумын алтар төв медалог наадам ирээ даага төрүүлсэн дэх баяртай байна. Манай Дорн тайм ирээн цус сумын хараа сумын алтар төвч хүрүүдэрж ган тамур гэж ах юм аа унган одоо надад өнөө хавар сая бэлгэн дүгсэн тэгээд ахтай их баярлж ин саган хурдан буюу сахтай маш их баярлж байгаа хэлээ. Тэгээд мөн энэ сумын алтар тояач цол хүрч байгаа дасцэрэн ахтай сайн сагмууны хүсэн өрөөд мортны дээд цолтон хүсэн хүрээрэ гэж хүсэн өрөөё. Тэгээд мөн энэ цугулсан наадамчин олондоо бүгдэнд нь хурдан мөний босоо цагаан үргэлж ивэж явах хэлтгаа гэж хүсэн өрөөё. Би даа болохоор анхны уралдаан тэгээд одоо дараа дараагийн наадам мөнийхөө байдлаас болох байх. Тэгээд анх уралдааныхны уралдаанд төрүүлсэнийг баяртай байна. Дорн тангийн дашилвар сумын Батэр гэж юм байна. Энэ Баян Дунд сумын одоо ингэ чавхлан гэж хүн яд байна.
тэндээ уягддаг Баяндын сумда. Сэдэн Балын Бат хэр биш юм байна. Тэ хоёр давхар уяагаар аман гэж үйдэж байна. А Баяндын сум бол шин зэрэг гэдэг юм байна. Тэ сумын тайна анхны урал да. Тэ гурван орчлоо их баяртай байна. За ямар баг ямар уяач. Дөрөвдүгээр ага уяач шин зэрэг. Тэ өгсөндө өөрийн унган адуу. А дарын тамиг Баян улсын Чинбатын Буян Бат гэдэг. Энэ баг манай унган адуу. Ахын минь ахтаа билег өгсөн. Оо энэ миний унган адуу. Баян улсын яш дуршны мэддэг юм байна. Эн тасрынгийнх алдартын наадма хийж яваад нэ гэр тасрындээ болон гэр бүлийнхэнд нь аз жаргал сайн сайхан мөхнөх шиг өдөө. Энэ наадмыг бас зохион байгуулж байгаа мэрний салбар комиссийнхэнд өндөрөөс өндөр хамжилт хүсэн ерөөё. Төмний интертайнмент үзүүлж байна. За видео үйлчлэлийн тоотын 17 дугаар жарны алтан үндэс төлөвийн Акал Дахажилийн цууны дөрөвөн сарын шинийн өрөөний өлтийн үйлчлэл барьсан энэ үлэг сайн өдөр Дорно ангийн Баяндын сумын өдөр зохион байгуулагдж байна. Харам бригадын сумын алдарт юу яаж амдэргийн дэвтэрэнгийн алдарт цолны медалга хөөрс ингээд наадам хурдан шүтэн усны мөрдийн уралдаанаар хөргөлтийн үзэгч та бүхэнд төрж байна. За ингээд шүтэн усны мөрдийн уралдаанд гадар гадар асуудалсан 20 өрийн хурдан шинэ төсөр байнууд өнөөдөр их хөөрс ингээд наадам алтан доосон рекорд гарааны зурхаар хөдөлсөн байгаа. За эдэн дотор одоо дайган насандаа сум орнуудын хаалтан олон дөрүүлж харагдсан залтай хурдан хөлгүүд бас одоо олон бордсон байна. Өнгөрсөн жил одоо Дорно ангийн Баяндын сумынхан бэрс ингээд наадам амын хүзэн дурдалж байсан хурдан хээр үрийн ус одоо амарсан байгаа харагдаж байна. За тэр бол одоо Дорно ангийн Баяндын сумын байж Хүрэл Батлан Баатар жолооны хурдан хээр үрэ. Өнөөдөр наадам бас одоо нэлен дэгүрхэн уралдах таамагтай өрөөний нэг яхан аргагүй одоо мөн байна. Түрүүн одоо хурдан алтар дахан дөрүүлэгсэн загсын утган бодуу яаж бол одоо хурдан халдсан үрэгээ мөн одоо амар дуусан байгаа харагдаж байна. За ингээд одоо хурдан шүтлэнгөө цараны зурхаагаас эрэг хэл бэлэн болсон байна. Төхөр минийхөө загвар одоо игэнсэн байгаа. За хөрчилөө. Дорно ангийн Баяндын сумын Наран бригадын малтын ард сумын алдарт яаж Ганзүргийн дэвтэрэнгийн алдарт бие цолны медалга баяр цангад наадмын хурдан шүтэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Дорно ангийн Баяндын сумын яаж Баатар цогтын төлөөсөн бүгэ хурдан хэрвээ хангинсэн сумнаас цойлсон оншиг юм гарч ирээд хөдөллөөдөө үзэгчтэй. За ер нь одоо сул юм шиг гарч ирээ хөдөлж явах чинь вэ? Ари үрэнүүдийн хамгийн наадлаар одоо шар утстай үгэтэй сайхан хэрвээ гараад ирсэн ушаалаа Дорно ангийн Баяндын сумын яаж Оюун Батрын өрөөлтийн хурдан хэрвээ байна. За араас одоо сайхан байлуу халдсан үрэ гараад ирсэн уршилж хараад иж байна. Энэ бол одоо Дорно ангийн Баяндын сумын яаж Батрын мот мөнхийн хурдан хүн алдсан үрэ ба. Цаана тод Дорно ангийн Баяндын сумын загтын мөгөгийн хурдан халдсан үрэ ус одоо гараад ирсэн уршиллаа. Цаана нэтэ сайхан буурал үрэ гараад ирсэн. Энэ бол одоо Баяндын сумын яаж Ардны Батрын мот толтын хурдан буурал үрэ гарч ирсэн уршилж хараад иж байна. За Чин Батын Буян Батын хурдан буурал үрэ гарч ирсэн уршиллаа. За шар замстай үхэтэ хээр үрэ бол одоо Дорно ангийн Баяндын сумын яаж Ганзүргийн гандлын хурдан хээр үрэ гараад ирсэн байна. Ари хэдэн үрэнийх нь өнгөндөр Дорно ангийн Баяндын сумын яаж Оюун Батрын өрөөлтийн хурдан хээр үрэ гараад ирсэн байгаа. Дорно ангийн Баяндын сумын Санжимтмийн Минбагийн хот алтаргын төлөө хурдан хээр үрэ гарч ирсэн. За ингээд үзүүрийн үрэнүүд дээр өнөөдөр сайхан баруурын одоо өнгөн дээрэ гарч ирлээ. Энэ бол одоо Дорно ангийн Баяндын сумын сумын алдарт яаж Ардны Батрын Батболтын хурдан саарал үрэ хурдан шүтэн усны мөрдийн уралдааныг өнгөлж эхэллээ. За амын хүзүүн дээр Дорно ангийн Баяндын сумын яаж Баатар цогтын төлөө сүмбөгийн хурдан хээр алдсан үрэ гараад ирсэн байна. Ганзүргийн гандлын хурдан хээр үрэ мөн одоо гараад ирсэн уршаалаа. За мөн одоо сайхан шарга үрэ Ардны Батрын Батболтын хурдан шарга үрэ нэлен дэгүрхэн гарч ирсэн уршаалж байгаа бол одоо энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халдсан үрэ Дорно ангийн Баяндын сумын загтын мөгөгийн хурдан хүрэн алдсан үрэ. За араас одоо Дорно ангийн Баяндын сумын яаж бие бишин Батрын хурдан зээр дээр одоо гараад ирсэн Баяр хөгийн хурдан зээр дээр байгаа. Наадад нь одоо Ганбаатарын Залмангийн хурдан Тэвдэр үрээ ус одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За хамгийн наадад нь одоо бараан хавцтай үгэтэй байлуу хамтсан үрээ гараад ирсэн байгаа. Дорно ангийн Баяндын сумын яаж Батрын Батмөгийн хурдан хүрэн алдсан үрэ юм байна. За шар хавцтай үгэтэй сайхан хүрэн үрээ ус одоо дээгүрхэн гараад ирсэн. Энэ бол одоо Баяндын сумын яаж Ганбаатарын Залмангийн хурдан хүрэн үрэ. За Дорно ангийн Баяндын сумын яаж Загтын мөгөгийн хурдан Тэвдэр хавцсан үрээ гараад ирсэн байгаа. Хардтай хурд уралдаанд өнөө жил одоо хайрагдсан. Баг наадад 3 хайрагч байгаа. Наадад нь сэжнэтэй сайхан хээр үрээ гараад ирсэн. Энэ хээр үрээ бол одоо өнгөрсөн жил сумынхан бэр зингэд наад нь амын үзүүн дурдалж байсан. Дорно ангийн Баяндын сумын яаж Хүрэл Батрын Баатар жолооны хурдан хээр үрээ байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр алаг үрээ гараад ирсэн уршаалаа. Дорно ангийн Баяндын сумын яаж бие бишин мэр хөгийн хурдан алаг үрээ гарч ирсэн уршилж байгаа бол Дорно ангийн Баяндын сумын яаж Чин Батын Буян Батын хурдан буурал үрээ.
Сайн улаан шаргалтай үхэтэ. Ахиад одоо сайхан хэрвээ гараад ирсэн уршилч харагдаж байна. За энэ бол одоо Дорн ангийн баян нуумын байж. Бат чулууны чулуун болтын хурдан хэрвээ шүү үзэгчтэй. За хөнгөн дээр Дорн ангийн баян нуумын сумын алдарт яаж Ардна Батрын бат болтын хурдан саарал дээр нилийн одоо зэрэгэн сайхан гэрч хөдөлсөн байгаа. За саарал дээр ослол одоо цус нилийн сайжирсан гэмээр ийм одоо үрээ багч нь вэ. За өнөөдрийн хөр сингэл наадмын хурдан хөдлөн усны мөрдийн уралдааны хөнгөн дээр гараад ирсэн уршилч байгаа. Энэ бол одоо Баг нуурын бат сайхан гэдэг үний одоо унган адуу гэж эзэн уяач нь ярьж байлаа. За ам хүзүүн дээр нь Дорн ангийн баян уусан юм яаж оюун батын юрэлтийн хурдан хэрвээ гараад ирсэн баг наатанд хоёр дөрүүл нэг ам үзүүлчихэд байгаа. Ийм одоо хурдан үрэ юм байлаа. За бив шимэр хүүгийн хурдан адаг үрэ энэ хэдэн үрэний хөнгөн дээр байгаа. Түүний ард тал дээр нь Ардна Батрын бат болтын хурдан шарга үрэ гараад ирсэн бол Дорн ангийн баян уусан юм яаж загдийн мөгийн хурдан цавдар халтсан үрэ бас одоо гараад ирсэн. Өнгөрсөн жил Дорн ангийн баян уусан байр сэнгэл талтанд ам хүзүүн дурдсан Хүрэл Баатрин баатар чулууны хурдан хэрвээ хөнгөн дээр нь байна. Түүний ард тал дээр морь дэргэнгүүд одоо хөнгө аваа гарч ирсэн. Дорн ангийн баян дунсмын яаж баатар төвтийн дотоод самбуугийн хурдан хэр алдсан үрэ гараад ирсэн байгаа. За энэ наадлаар нь Дорн ангийн баян дунсмын яаж гандрын амдлын хурдан хэрвээ гараад ирсэн бол цаа талаар нь Дорн ангийн баян дунсмын яаж Лувсан дэлхийн мөнхөдийн хурдан хүрэн алдсан үрэ гарч ирсэн уршилж харагдаж байна. За ахиад ард тал дээр нь Ганбаатрийн цолмөнгийн хурдан хүрэн үрэ гараад ирсэн. Дорн ангийн баян дунсмын яаж Ганбаатрийн цолмөнгийн хурдан хүрэн үрэ гараад ирсэн. Хурдан дааны уралдаанд хонгор дааг нь одоо арав дурталсан байгаа. За шүтлэн усны мөрдийн уралдаанд хүрэн үрэ бас одоо нэг 10-аадын багцаагаар сайхан гараад ирсэн уршилж харагдаж байна. За тод улаан жиргэлттэй өгөөтэй сайхан хүрэн үрэ бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн ангийн баян дунсмын яаж бив шин материалын хурдан зэр дүрээ. Энэ наадлаар Дорн ангийн баян дунсмын яаж Батрын батмынхи хурдан хүрэн халдсан үрэ одоо гараад ирсэн уршилж байгаа. За Батрын батмынхи хурдан хүрэн халдсан үрэ 10 хэдийн бүрэн дээр сайхан уршилж байгаа. Цэгэр уттай өгөөтэй цавдар үрэ энэ Дорн ангийн баян дунсмын яа таасрынгийн шинийн хурдан цавдар үрэ бас одоо гараад ирсэн уршилж байгаа алтай байна. За хурдан шүтэн усны мөрдийн уралдааны үдүүрийн мөрдүүдийг одоо үзэгчтэй авганда эргээд одоо сайхан харуулъя. За зуны ихэн сарын шинийн урмын бэлэгцээ өдөр Дорн ангийн баян дунсмын өдөр цохон байгуулагдаж үе сумын алдарт яаж Гандрын дэсрэнгийн алдарт үе цолны металлаг баяр зингэл наадмын хурдан шүтэн усны мөрдийн уралдаан гарааны зурхаагаас эргээ гадрын талыг бол одоо өнгөрсөн байгаа. Энэ бол одоо Гандрын амдлын хурдан хээрвэрийн хамгийн ард талд нь байна. За Дорн ангийн баян дунсмаас одоо хөрөвдөржийн зэгмэд гэдэг үеэс тайж алтар азраган Монголын шил хурдан мөрдийн их урдуултаан дөрүүлэгсэн шуурган хөрөн азраган дүнжин гүрвийн урдуултаан дайрагдуулаад Эрдэнтийн бүсийн урдуултаан дөрүүлгээд 12 оны төвийн бүсийн нэшиг дайрагдуулаад Төв ангийн гэрэнжилээ төвийн бүсийн хурдан мөрдийн урдуултаан мөн одоо хайрагдуулж байлаа. 7 оны хотгойдын урдуултаан хурдан мөр азраган хязаалан үрэ хайрагдуулж байсан Говьшинхын нэшиг наадмын хөрөн азраг ус одоо хайрагдуулж байсан. За гих мэтлэн бол одоо Дорн ангийн баян дунсмынхаа нэрийг бол одоо өндөр дөрөгсөн сайн уяачууд одоо яхан аргагүй хөрөвдөржийн зэгмэд байгаа. За олон сайн уяач нэг нь бол одоо ган зэргийн дастран уяачаа. За хэр алдсан үрэ бол одоо нилийн одоо төргөн хөнгөлтэй сирэгэн сайхан гарч ирээд хойшлтаа одоо баян дунсмын яаж баатар цэгтийн одоо самбуугийн хурдан хэрүүрээ. За энэ уран үрэний хамгийн надалт нь буур дүрэ гараад ирсэн баян дунсмын уяа Чин Батын буян батын хурдан буур дүрэ юм байгаа юм үзэгчтэй. За ингээд өнгөний үрэнүүдийг сайхан хараад эхэлгээд энэ надалт нь Дорн ангийн баян дунсмын уяа Саран дүйгийн мөнхөдтэй хурдан хэрүүрээ гарч ирсэн байна. Цаа талт нь Дорн ангийн баян дунсмын уяа Хүрэл Баатрин баатар чулууны хурдан хэрвээ гараад ирсэн байгаа. За Саран дүйгийн мөнхөдтэй яаж одоо түрүүл хурдан хүрэн зааг нь 16 дурдсан байгаа. Хэрвээ өнөөдрийн наад нь нилэн дэгрхэн гараад ирсэн бол за энэ бол одоо хурдан хэр дагаан түрүү мөнгөд дурдсан Дорн ангийн баян уулсмын загдийн утсан ботын үйл дурдж байгаа. Загдийн мөгийн хурдан халдсан үрэ юм байгаа маа. Өнөөдөр одоо харцтай хурдруулаад аяргийн дүр дурдсан баг наадд одоо 3 харагдсан. Ийм одоо хурдан үрэ байна лээ. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан азраган хэрвээ бол Дорн ангийн баян уулсмын уяач оюун батын юрэлтийн хурдан хэрвээ хоёр төрөл нэг ам хүзүүн дурдсан ийм одоо хурдан үрэ Дорн ангийн баян уулсмын сань мэтмийн мэмбагийн хол атрагны төл гэж одоо эцэн уяач нь ярьж байлаа. Өнөөдөр их зингэл наадмын хурдан шүтлэнгийн уралдааны ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байна. Дорн ангийн баян дунсмын сумын алдарт уяач Ардна Батрын бат болтын хурдан саарал үрэ нийслэлийн магнуур дүргийн батсайхан гэдэг хүний хүнэг одоо байгаа. За хурдан саарал үрэ бол одоо Дорн ангийн баян дунсмнаас зохион байгуулагдаж байна. Наран бригадын малтан гэр сумын алдарт уяач ган дүргийн дастрынгийн алдарт уяач толны медалаг зингэл наадмын хурдан шүтлэнгийн уралдааныг Билийн одоо сэрэгэн сайхан өтөлсөн хэвээрээ байгаа. За хамгийн хүзүүн дээр нь одоо оюун батын ерөөлтийн хурдан хэрвээ аяргийн урав дээр загдийн мөгийн хурдан халдсан үрэ гарч ирсэн. За саарал үрэ жирн одоо үзүрлүүгээ сайн авах юм болоо да. Сүүлийн их үнээсээ хөндөж ирээд өнөөдрийн наадмын одоо саарал үрэ бол одоо суухын янз өөрчилж байгаа үрэ байна. За хамгийн хүзүүн дээр оюун батын ерөөлтийн хурдан хэрвээ гарч ирсэн. Аяргийн урав дээр гарч ирсэн энэ том үхэтэ тонгогор халдсан үрэж өнөөдрийн наадмын асал одоо хэрэг тарж мэдмээр үрэ байна да. Дорн ангийн баян уулсмын загдийн мөгийн хурдан тавдар халдсан үрэ. За бас л одоо хийцтэй хүн үрэ гэх юм бол одоо энэ халдсан үрэ гэлэхээр байна. Өнгөрсөн жил улсын хэр зингэл наадмын соёлын үрэ харагдсан. Дугарч үйн намзэргийн хурдан халдсан үрэтэй хэлбэр хийц такулаар одоо тун төстэй хүн үрэ байгаа харагдаж байна шүү. За ингээд арийн үрэнүүдийг сайхан харуулж байгаа. Энд дэлгэсний харагдаж байгаа. Хэрвээ гараад ирсэн энэ бол одоо Дорн ангийн баян дунсмын уяач бат чулууны чулуун болтын хурдан хэрвээ юм байна маа.
За морь дэргэнгүүд өнгө аваагаар жүрсэн орон наймгийн баян дунсам яаж Баатар цогтын дотоо самбуугийн хурдан хээр алдсан гүрэ нэг 8-9 багцаа гаргаад авсан уршаач жоо харагдаж байна. За хөл мөлийн одоо саадсан болтой байна. За яг одоо энэ наадам зохион байгуулагдаж байна. Энэ уралдааны зам бол одоо өсдөг уруудаг морьдын төмрийг бас одоо мөлийн шалгадаг тавилттай байна. Энэ уран мөрөнийх нь өнгөн дээр орон наймгийн баян дунсам яаж Чин Батын буян батны хурдан буур дүрээ гаргаад авсан уршаач жоо жижигхэн буур дүрээ уршлаад байгаа. Дунд талд нь Баатар чулууны чулуун болтой хурдан хээр үрээ гарч ирсэн. Түүний ард талаар баян дунсам яаж Баатар цогтын дотоо самбуугийн хурдан хээр алдсан гүрэ байгаа. За өнгөн дээр нь тод удаан шир үгтэй сайхан алаг үрэ гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо 38-гийн баян дунсам юу яаж бие бишин мэр хүүгийн хурдан алаг үрэ юм байна. За түрүүн одоо бие бишин Баттардны хурдан хүрэн дан одоо 6 хурдалж байла. За мөн одоо бие бишин баяр хүүгийн хурдан хүрэн дан нилэн дэгүрхэн одоо тархин захин уралдаад байсан юм байна. За ингээд хурдан буур дөрөв ари хэдэн үрэнийх нь өнгөн дээр байгаа. Энэ бол 38-гийн баян дунсам юу яаж Чин Матын буян батны хурдан буур дөрөв шүү үзэгчтэй. Түүний ард тал дээр 38-гийн баян дунсам юу яаж Бат чулууны чулуун болтой хурдан хээр гарч ирсэн бол 38-гийн баян дунсам юу яаж Би бишин мэр хүүгийн хурдан алаг үрэ өнөөдрийн наадамд үзүүрийн хэдэн үрэний ардаар сайхан гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил баян дунсамын мэр зингээс наадамд амын үзүүнд хурдалж байсан. 38-гийн баян дунсам юу яаж Хүрл Баатрин Баатар чулууны хурдан хээр үрэ дээр цаа талд нь зээлмнээд өршлээд байгаа. Наадлийнхын хээр үрэ бол одоо 38-гийн баян дунсам юу яаж Сандуугийн мөхөдтэй хурдан хээр үрэ. За дунд талд нь энэ хоёр хээр үрэний хөнгөн дээр одоо жижигхэн хээр үрэ өршлээд байгаа. Энэ бол одоо 38-гийн баян дунсамын Ояч оюун баатрын ерөөлтийн хурдан хээр үе юм байна. 38-гийн баян уулаас ирсэн үрэ шүү үзэгчтэй. Өнгөн дээр 38-гийн баян уулс нь яаж Загдийн мөгийн хурдан цавдар халтсан үрэ гараад ирсэн байгаа. За Загдийн мөгийн халтсан гэдэг үрэг хүүхдийг нь хөнгөн болгоод авчихсан бол өнөөдрийн наадмын одоо үзүүрийн саарал үрэ тайл одоо уралтаар ийм үрэ байгаа харагдаж шүү. Хөлсгүй юм а. Хөлс нь гараагүй байгаа үрэ байна. Хөлс нь одоо гараад ирэх юм бол өнөөдрийн наадмын халтсан үрэ бол ер нь өнөөдрийн гэлтгүй одоо хойшны олон том наадмуудаас одоо яригдаж дөрүүл мэдвэр ийм одоо сайхан үрэ байна. За энэ сайхан хурдан хөлгүүдээс одоо олон төмний хэлм мацгаад усах болтгоо бай. За ингээд арийн дөрвөн үрэ бол одоо үндсэндээ холбож яваад одоо өршлөх юм байна. Өнгөн дээр одоо 38-гийн баян уулсам яа Загдийн мөгийн хурдан халтсан үрэ гараад ирсэн. Цаа талд нь 38-гийн баян уулсам яа Оюун Баатрын ерөөлтийн хурдан хээр үрэ байгаа. За хэргийн гурав дараа гараад ирсэн хээр үрэ бол одоо баян дунсам яа Сарандуугийн мөнхөдтэй хурдан хээр үрэ. Түүний ард тал дээр нь ахаад хээр үрэ гараад ирсэн баян дунсамын Хүрл Баатрын Баатар чулууны хээр үрэ. За халтсан үрэ хөөгт нь гойдож яваад өршлөх болох нэ. За энэ халтсан үрэ одоо хойдлаараа одоо ихээ сайхан хийцтэй. Хойдлын одоо бүксний төрөлт гэдэг юм бол одоо айхтар хийж мэдмээр ийм одоо хийцтэй үрэ багшиг байна. За өнгөрсөн жил улсын хөрс зингэлт наадам дарагда зүүн бүсийн хурдан бүрдийн уралдаан төрүүлээ. Хязаалан үрэ зүүн бүсэд төрүүл шүдлэн үрэ одоо Цүкбаатар ангийн мэр зингэлт наадам дарагдсан дэр нөгөө дууржийн өнөргийн хурдан халтсан үрэ те ер нь тун хил адилхан хийцтэй ийм одоо үрэ харагдаад байна юм. За ингээд хурдан шүдлэн бүсийн бүрдийн уралдааны өнгөн дээр Дорн нэнгийн баян дунсамын сумын алдарт яаж Ардны Батрын Батболтын хурдан саарал үрэ бол одоо хөтөлсөн хэврэ байгаа. За саарал үрэг одоо цэвэр Монгол дотоогоо хэлгээд одоо баг зэргийн эргэлзээ төрүүлмээр ийм одоо үрэ байгаа харагдаж байна. За ингээд арийн дөрвөн үрэнийх нь өнгөн дээр бол одоо Дорн нэнгийн баян улсын яа Загдийн мөгийн хурдан халдсан үрэ байгаа. Загдийн отон бат гэдэг залуу нь одоо хурдан алтар дагаан төрүү мөгнө дурдлуулсан байгаа. За өнөөдөр ахиад одоо халдсан үрэ хайрагдуулахыг ер нь байг газаргүй болсон байгаа та. За саарал үрэн дээр одоо зүгээр очиж амжилтгийн болов уу юм болов арийн хэдэн үрэ бол одоо том бөөнд дөхөн уралдаж байгаа. За хамгийн наадны хэр өнгөрсөн жил одоо Дорн нэнгийн баян дунсамын бэр зингээс наадмын амын үзүүнд дурдлуулсан. Энэ Хүрл Баатрын Баатар чулууны хурдан хээр үе юм байна маа. За цаа талд нь одоо 38-гийн баян дунсам яа Сарандуугийн мөнхөдтэй хурдан хээр үе байгаа. За баян уулын хоёр үрэ гараад ирсэн баян дунгийн хоёр үрэ мөн одоо гараад ирсэн уршаач бол баян дунгаа сумын алдарт яаж Ардны Батрын Батболтын хурдан саар дээр сирэгэн сайхан хөтөлсөн хэвэрээ. За нилийн одоо сирэгэн гараад ирсэн уужирчсан байгаа. За өнөөдрийн наадмын одоо саар дээр ер нь төрүүлж үзэх юм байгаа ойлгой дээ. За ингээд Дорн намгийн баян дунсамнаа зохион байгуулагджээ. Дорн намгийн баян дунсамын Наран бригадын Малчин ард сумын алдарт яаж Ган зүргийн дэсрэнгийн алдарт яаж цолны медалаг байр зингэлт наадмын хурдан шүтэнс нэмэр гарааныхаа зурхаа гасрыг гадрын жишэнд одоо нэгэнд гарсан байгаа. За ам хүзүүн дээр оруулаад үзсэн Дорн намгийн баян уусмын яаж оюун батрын хөрөлтийн хурдан хэрвэ хөл одоо жахаан саарлаа. Хоёр төрөө нэг ам хүзүүтэй ийм одоо хурдан гүрэ байлаа. Энэ хэдэн үрэнийх нь өнгөн дээр Загдийн мөгийн хурдан завдар үрэ байгаа. Өнгөрсөн жил одоо сумын наадмын ам хүзүүнд дурдсан Хүрл Баатрин Баатар чулууны хээр үрэ. Мөн одоо баян дүнгийн Сандуугийн мөнхөдтэй хээр үрэ гэсэн ийм одоо гурван үрэ бол холбоотой өршилж байгаа. За өнгөн дээрээ саарал дээр хэвэрэ. За ингээд хурдан шүтэн баранд орж ирэхэд үзүүрийн гурван үрэ яг одоо бөөндө орж ирсэн. Ингээд баян дүнгийн Ардны Батрын Батболтын саарал дээр төрүүл Загдийн мөгийн халдсан үрэ ам хүзүүнд дурдж баян дунсам юу яа Сандуугийн мөнхөдтэй хурдан хээр үрэ айргийн урд дурдлаа. Өнгөрсөн жил суманда ам хүзүүнд дурдсан Хүрл Баатрин Баатар чулууны хурдан хээр үрэ. Харахгүй сотон хурдан гэдгийг батлаж өнөөдөр айргийн дөрөв дурдлаа. За айргийн дав 38-гийн баян уулсмын яаж оюун баатрын ерөөлтийн хурдан хээр үрэ одоо орж ирж байгааг үзэж та ахан харж байна. За энэ хэрвээ одоо ер нь гарсан цагаас эхэл сайхан дархин дурдсаар угаад өнөөдрийн наадамд айргийн дав дурдлаа. 38-гийн баян уулсмын яаж оюун баатрын ерөөлтийн хурдан хээр үрэ. За 6-гийн үрэг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За 38-гийн баян уулсмын яаж бие бишин мэр хүүгийн хурдан алдаг үрэ.
зураг дурдалж байгаа харагдаж байна. Түрүүн одоо бие бишийн Баттардны хордон хүрэн дааган зураг дурдалсан. Өнөөдөр одоо бие бишийн Баяр Хөөргийн хордон хээр өрөн шүтлэн усны мөрдийн хордон зураг дурдалдаа ахトゥ хоёр уяач одоо ингээд дааган зурагаа шүтлэн ус одоо зураг дурдалж та. За арийн наадан дээр хариг дөрөв өртөх юм байгаа байлгүй те. За долоогийн үрийн бол одоо Дорн намгийн баян дунсам яаж Ганбаатын Золмонгийн хордон хүрэн үрийн хордоллаа. Хонгор даг дөрөв дэрхэн дурдалдаа төлө хүрэн үрийн 7 8-д Дорн намгийн баян дунсамын Бачлооны жолон болтын хэрвэ. Чин Батны буян Баттын хордон буур дөрөв 9-д дурдаллаа. За 10-д одоо хөдөлнөсний мөрдийн хордоллаа. Нэг дөнгөж иргэнгүүд милийн одоо сэрэгэн сайхан гарч хөдөлж байсан баян дунсамын яаж Баатар төхтийн дотоо замбуугийн хордон хээр алдсан үрийн хордоллаа. За 11 Дорн намгийн баян дунсамын яаж Ардна Батны бутгын хордон Шараг үрийн орж ирж байгааг одоо үзэгчтэй хэн гарч байна? 41 номерт амарсан шараг үрийн бол одоо энэ дунсамын яаж Ардна Батрын бутгын хордон шараг үрийн байгаа юм. За түүний ард талаар 12 үрийн яваад Дорн намгийн баян дунсамын яаж Таасрынгийн ишнимийн хордон цавдэр үрэ. За энэ за шараг үрийн ард талаар цавдэр үрэ 12 юм байна. За 13 4 5 үрийнүүд одоо мөнд өхөн байгаа. За бие бишийн Батрын хордон зэр дээр 13 орж ирж байгаа харагдаж байна. 14 Дорн намгийн баян дунсамын яаж Новсон Дэшийн мөнхөтийн хордон хүрэн алдсан үрэ. Түүний ард талаар Дорн намгийн баян дунсамын яаж Батрын Батмөнхийн хордон хүрэн алдсан үрэ 15-д орж ирж байгаа болтой юм байна. За бие бишийн Батрын зэр дээр ингээд 13 14-д Мөнхөтийн алдсан үрэ 15-д Батмөнхийн хордон хүрэн алдсан үрэ. За 16-д Дорн намгийн баян дунсамын яаж Гандргийн Гандулгын хордон хэрвээ орж ирж байна. Дорнот энгийн баян дунсамын сүмний алдарт яаж батултын бор баян улсын мөгийн халсан сэтэр баян дунсамын уяач мөнхөтийн хэр баян дунсамын уяач баатар чулууны хэр баян улсын уяач юролтын хэр атуунасын улмын лагтасын шинсэн гэтэн хүнээ байсан үжингол насын үжинд мадны шинжгүүл гэн чирэг биннэн хүлгийн сайхан согсон хэлвэр сайтай сайхан хурдны галд үрцэн дулнах дөрвөн хүлтэн нисгүй зиндэр ирсэн тоо чихийн сонгил зулын төгөрөг нүдтэй тормол зулын туулаа зог халбал зулын туулын сүлийн сонгил зулын рэвийн сатлаар нэмгийн хүртэн гөчөөр тумн артнас дүрүүлэн гарч тумр зулаа сонгон гөдөг дандыр үн сая ярнал зулын замл зурган хүтэв сонгил зулын нэнгон артнас олын гарч мэнцэн жоллоо сонгон гөдөг Олны яг тавхар чандар түггүй улам хоноос нөхөн өрдөг улсын гадлахад ухар түггүй урагшаа хурдлах штэ алдаан тэнд магнагаар агаар сэлхий ярын хүрдэж асар болгоны өмнө солонлог найрын болгоны магтуулагч тод магна торгом жоллоо бат тэр хурдан хүлээг Сайнхо Дорн намгийн баян дунсамын Наран бригадын нотлох зохион байгуулагдж ээ сумын алдарт яаж ган зүргийн дэстрэнгийн алдар цолны медалаг байр зингэд наадмын үеэр зохион байгуулагдсан хурдан шүтгэн усны мөрдийн хурдан түрүүж яригдсан хурдан хөлбөлийн алдар цолны дуудаж шагналыг гартуулан өгж байна. За түрүү мөгнө Дорн намгийн баян дунсамын сумын алдарт яаж Ардна Батрын Батболтын хурдан саар дөрөө одоо хурдлаа ам үзүүн Дорн намгийн баян дунсамын яаж Загтийн мөгийн хурдан цавдэр халдсан үрээ одоо хурдлаа Дорн намгийн баян дунсамын Загтийн утсан бот гэдэг залуу одоо Хурдан хэр дагаан төрүүлгээд халдсан шүтлэнгийн ам үзэн дурдлууж автойхон сайхан наадаж байна. За хайргийн 3 Дорн намгийн баян дунсамын уяа Саран үеийн мөхөлтийн хурдан хэрвээ хурдлаа. Хайргийн 4 Дорн намгийн баян дунсамын уяач Хүрл Баатрын Баатар жолооны хурдан хэрвээ хурдлсан. Хайргийн 5 Дорн намгийн баян уусмын уяач Оюун Баатрын Ерөөлтийн хурдан хэрвээ тус тус хурдлж уйсан эдэн унсан хугаад наадамчин олдоон байсагдаа. За ингээд Бэлгийн удирдлын тоолын 17 дугаар жарны алтан үндэслэл хэмээх гал дахиад жилийн зуны дөрвөн сарын шинийн өрөөний өлзий үйлдэл үрдсэн энэ бэлэгт сайн өдөр Дорн намгийн баян дунсамын Наран бригадын алтан гар сумын алдарт яаж ган дөрвөн дэстрэнгийн алдарт үе цолны медалаг баяр зингэд наадам мөргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хурдан дааганы уралдаан болон шүтлэн усны мөрлийн уралдаан одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж өндөрлөө. За энхүү үе зингэд наадмын хурдан шүтлэн усны мөрлийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан өлгүүдийн алдар цолыг одоо шагналыг энхүү гардуулан өгж баяр хүргэлээ. Энэ хатуу маань баг нуур дүүргийн бацайхан гэж дүүгийн маань мэлгэн дүгс хатуу тэдний унаг хатуу тэ хурдан байна анхных нь уралдаа ердөө уралдаж үзөөг анхныхаа л уралдаж байна сайхан болж байна наадам бол за баярлаа би ингээд хоёр хатуутай баяраас ирсэн юм аа тэгээ дааман төрөлөө шүдлэн минь аман хүзүүлээ энэ миний унаган хатуу тэгээ эцэг нь Төв аймгийн Жаргалан цумаас манай аав баяр сайхан гэж найзаасаа нэг халтраа зэрэг авч ирсэн юм аа тэгээ тэрний төл Тэгээд аавынхаа наад баяр сайхан гэдэг хүнд бол сайхан хурдан буян өсөнд баярлаа гэж хэлээ. Нодлон баян дун балуур баяуул эдэртэ хит хит нэлээд хайр төрүүлсэн амжилттай.
Тэгээд яг энэ цай анхныхын уралдаанд энэ дээр дамын гүжүүлсэн баяртай байна. Тэгээд Дорнот аймгийн Баян дүн сумын харьяат Ярга багийн залуу байж баатарчлан байна. Миний хэр шүтлэн өнгөрдөгсөн суман дамын хөлөө сая тэгээд энэ дөрөвд орлоо. Энэ жил анхны уралдаан. Улам өгшил гэвэл миний өөрийнхөө эсэг нь бол Сэрэнжа бахын хээр азраган төл. Чи өлгөр хээр нэг азраг байт. Тэрний төл. Очоо зон олондоо сайхан надараа гэж хэлээ. Жавхаахас Сэрэнжа хоёр та баярлаа гэж хэлээ. Энэ хоёр их тавч. Аа би Баяуулын Оюун Баатар гэдэг юм байна. Аа энэ хээр одоо миний этгээс үлдсэн нэг хөрөнгө байдгийн тэрний охин төлөөс гарсан. Атаагай. Аа өөрийнх нь нэцэг болохоор Санбит Баяулын Санбитын Дембагийн хотод байгаа нэг төл. Тийм л одомтой. Аа энэ их талынх нь одоо болохоор энэ юуны Баян Төмөн сумын Шавдра Оюун Баатар гэдэг манай хүргэн байдаг. Тэрний хурдан хөрөө азрааны төл. Амжилт нь баг наадам хоёр төрөлд нэг аман хүчлээд одоо цааригийн тавар орлоо. Эмчлэлийн анхны уралдаан. Баяртай байна. Энэ наадмын талаас сэтгэл. Оо сайхан болж байна. Нар хурд төгсөрсөн сайхан наадам болж байна. За өнөөдөр сумын алдар тавьяч дасэр маань цалны мэлаалганы 8 хийлээ. Тэгээд энэ хүн айранда 2 насны хурдан морио уралдуулаа. За энд энэ хүн сайхан уралдаанд төрүүлж аригдсан нийт уяачтай Балжин хоёр халиу морин спорт уяачтын холбооныхоо нэрийн өмнөөс Баян дүн сумынхаа нийт уяачтынхаа нэрийн өмнөөс баярлаж талархаж илэрхийлээ. Цаашдынхан ажлын өстөнд сайн сайхан бүгнийг хүсгэн ерөөё. Тэгээд өссөн болгонд хордон байх болтугай. Онон болгонд босоо төрхийг хүсье. Дасэр маань сумынхаа Баян дүн сумынхаа нэрийн өмнөөс улсын наадамд хордон морь уралдуулж мөн 9-р байранд орж исэн самаасаа анхлан ингэж уралдаж улсын наадамд амжилт гаргаж исэн юм шилдэг уяач маань байгаа. Тэгээд Дасэрнийхээ гэр бүлд цаашдынхан ажил амьдралд сайн сайхан хүсье. За энэ хөө хамтарт үйлс олныхоо медаль авах ёрийг Түмэн Олонтойгоо хаваалцаж буй Дорн аймгийн Баян дүн сумын уяач Ган Зүргийн Нэстрэнг гин алдарт үйлс олны медаль авах ёр зингэл наадам өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулагдаж за ахトゥ төрөл төрөсөд найз нөхдөөс нь одоо түнд хүнд итгэл үзүүлдэй. 2015 онд сумын алдарт уяач шилдэг уяашийн болдлохан гэсэн. Тэгээд өнөөдөр энэ бэлэг цай өдөр салныхаа медалга наадмыг хийж байгаа хөрөлсөн ирсэн. Энэ уяашад нутгийн ард түмэндөө энэ өдрийг мэд төвшүүлье. Наадам маань сайхан боллоо. Одоо ингээд хоёр насны мөрд даашд тун хоёр өрлөж хөтлөнгөө сайхан наадам боллоо. Тэгээд нийт одоо энд ташрамд одоо найз нөхөдтэй талархсан илэрхийлье. За энэ хөргөн үзэгчтэй охинд төмний ихтүүдийн уран бүтээл хамт олон Монголын үндэсний хөрөн төлөвстэй хамтран Дорн аймгийн Баян дүн сумын нутаг зохион байгуулагдсан Баян дүн сумын Наран бригадын Малчин гар сумын алдарт үеч Ган Зүргийн Дэстрэнгийн алдарт үеч цолны медаль авах зингэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нөтрүүлгийг анхааран үзэн үзэгч та бүхэнд баярлалаа. Алдарт үеачийн маань адуун зүгийн их бэлчээр эр өнөг болгоно нь босоод энэ Баян дүн нутгийнхаа нарыг ардын нарын хөрөн зингэл наадамд цуураатуулах болтугай.